Юу вэ? Ингэдэг. Юу юм бэ? Бугуувч байна. Юу вэ? Нөгөө наа. Yo guys, би бүр үнэхээр ядаргаатай fuck юм аа. Өнөөдөр ерөөсөө төлөвлөөгүй худалдан авалт хийгээд би ер нь нэг хувцас авахгүй аль болох хувцас авмааргүй амьдармаар байгаа байхгүй юу? Мөнгөө өөр юмд үрмээр байгаа одоо за мэдээж хадгаламж руугаа илүү их мөнгө хиймээр байгаа. Жоохон хөрөнгө оруулалт моруулалт ч юм те тэгж явмаар байгаа. Даанч тэгээд би өнөөдөр яг л чадсангүй тэгэл юм авчлаа. Миний юу авсныг одоо харъя за юу. Энийг юу гэж бодож байна? Энэ бол bomber jacket. Тэгээд би яагаад энийг ер нь авъя гэж бодсон шийдвэрээ шийдвэр гаргалтынхаа явцыг ер нь ярья за юу. Би ингээд нэг очиж юм солиулах ёстой дэлгүүр байваа. Юм бас солиулах гээд очсон нөгөө дэлгүүртээ бүр хайж хайж ялцж байхад нь ямар аймар ядаргаатай газар ч байдалтай дэлгүүр идэв. Тэгээд хайж хайж олоод тэгээд нөгөө хүмүүс нь за түр хүлээж байгаарай гэж тэгсэн байхгүй юу. Тэгэл би хүлээж байхдаа за хувцснууд дээр очивол ч ер нь эвгүүтэндээ <laughs> гэж бодоод нэг харах ингээл яг нүднийхээ булангаар ингээл харсан чинь бэ чинь да. Тэгэл би за чи хэний хүүхэд вэ гэж хэлсэн чи энэ жакетаараа. Тэгээд тэр үнэ нь хэд гэж бодож байна? Үнэ нь 49 мянга. What the fuck? Аймар гоё жакет байгаа сте. 49 мянгаар ийм bomber jacket харчхаад би яаж авахгүй чадах юм бэ? Тэ? Сул өмдөн дээр ингээд өмссөн ч болно. Skinny jeans-эн дээр ингээд өмссөн ч болно болохоор за. За би ингээд ойроос харуулъя. Ойроос харуул ийм байна. Хоёр том хармаатай. Тэгснээ 49 мянга. Алдартай биш брэнд. Юм шиг байна л та. Яа, дөнгөж гэртээ орж ирлээ. Хоёр хүн яг бие биендээ тусгай юм шүү. Тэр харахгүй шүү. Ийм гоо. За өнөөдөр нэг гоё юм unbox хийж байгаа. Цэргийн баяр болоод цэргийн баяраар өөрийгөө нэг баярлуулчихъя да хөө гээд чихэвч авсан байгаа. AirPods 4-р generation байна. Энгийн загвар байгаа. Би 12 сарын сүүлээр мөнгөний хэрэгцээ аймар их гараад би чихэвчээ зарсан байхгүй. Өмнөх би энэний өмнө Bose гээд брендийн нөгөө аягүй том юм headset зүүдэг байсан. Тэгээд хямдрал зарлахаар нь л авлаа нэр гэсэн яг үнэндээ тэрнээс бас тэг хэцүү л байна гэж. Тэгээд дөрөвдүгээр generation болохоор AirPods хамаагүй жижигхэн болцсон. Дүм. Хүү дотроо цэнэглэгчгүй юм бах та. Цэнэглэгчгүй юм биш үү? What? What the fuck? Гэхдээ одоо энэ дор ингэж угаасаа цэнэглэж хийн ч гэж байхгүй байх л та тий. За ямар ч байсан юу болцсон юм бэ? Цэнэглэгчгүй болцсон юм биш үү найз та? USB-г болцсон юм байна. Би одоо тэгээд утсаараа <laughs> бичлэгээ хийж байгаа болохоор MacBook-тэйгээ холбоод үзээд. MacBook-тэйгээ холбоцгооё. Өмнөх загваруудаа бодвол ингээд юу ачих гээд байгаа юм санагдах юм. Чихнээс уначих гээд байгаа юм шиг тийм мэдрэмж төрүүлээд байгаа юм. Аймар гоё юм. Энэхтэй бүр аймар active noise cancellation энэ тэр шаардлагагүй л чанга сонсогдоод байгаа юм. Миний тэр яг энэний өмнө сонсч ирсэн Huawei-гээс бол хамаагүй гоё сонсогдож байна. Хөдөлгөөн хийхэд яах вэ? Ва. Ва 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 гайгүй л юм. Энэ чинь тэгээд бас давуу талаас нь ингээд дурдвал за юу. Ус болон хөлсний хамгаалттай буюу норох жим нөгөө нэг дасгал хийж байхад айх аюулгүй яаж ч норсон ер нь асуудалгүй. Гэхдээ сая унтсан чинь ингэчүү таг нэг сонирн болчих юм. За би ахиад Тэмүгээс юм авсан. Гэхдээ хямдхан ахиад 50 мянган төгрөгөөр авсан. Гэхдээ яг миний өмнөх чинь бол нэг 70 хэдэн мянга болсон шүү дээ. Гэхдээ одоо бол 50 мянгаар авсан дотор нь юу юу байгааг бүгдээрээ харъя. Тэгээд Тэмүг маань unbox хийх гээд манай найз ирсэн. За ингээд та бүхэнд Микаг танилцуулж байна. За өөрийгөө танилцуулаарай. Мика Бен. Мика Бен, Мика Бен. Аа. Сайн байцгаана уу? За эхний гаргаж ирэх юм юу вэ? Юу гэж бодож байна чи та? Кейс юм болов уу? Биш. Биш. Муурныхоо коког оров. Биш байна. Юу вэ? Нөгөө наалддаг юм. Тэрнийхээ хамгийн сүүлд нь чиний утсаар бичлэг хийгээд миний утсаар тогтооё. За тэгээ. За дараагийнх нь юу гэж бодож байна? Дараагийнх нь юу гэж бодож байна? Одоо жинхэнэ кейс хаа. Амар их юм захиалсан юу юм бэ? Бугуйвч байна. Харъя даа. Энэ бугуйвч болохоор яг ингээд миний эстетикт тохирсон бугуйвч за юу. Энэ гэхдээ гэхдээ энэ харснаас л аймар өөр юм. Гэхдээ яхаа вэ шууд хэлэх үү? Юу гэж? Зүгээр л гутлын хоёр үдээс л холбогдсон байж тээ. Тийм. Зүгээр л нэг тийм юм те. What the fuck. Зүгээр л нэг тэмүүл юм те. Тийм ээ. За энэ кейс. Кейс холбожгүй. Тэрийг тэр утсыг кейстэй дүүд зараа дүүд алга болгочихсон шүү дээ. Тэр кейс гоё тий. Тийм тий. Арьсан бааз тий. А тийм бэ. Тийм бэ. Чи тэр утас нь Оо. Ямар гоё нимгэн. Харин тийм. Бич та. А байна уу? Аа за. Оо. Хажууд нь шалдан юм байна. Yes, дандаа шалдан кейс авсан. Тэгээ тунгалаг юм байна. Yes. Чи энийг ав за юу. За. Гэхдээ яг хуу энэ утас хамгаалахгүй юм байна тий. Үгүй чи энэхүү те яг энүүгээр нь гэ унгаах уу тийм ээ? Үгүй шүү дээ. Аймар цэвэр. За баярлалаа. За гоё нөө. Гоё. Гоё. За Үгүй дахиад нэг юм байх юм юу лээ? Аа! Энэ ингэдгийн юм ээ. Энийг яадаг гэж бодож байна? Юу вэ? Ингэдэг. Аа, жолоо энэ гаргаж ирдэг аа. Мөн үү? За болно. Нөө манай яг над шиг жолоотой байхгүй. Зарим хүмүүс ч одоо ингэж ажилтсан юм байна. За дараагийн юм гаргаж За дараагийнх нь болохоор Кокод авсан ор. Окей. Авсан байгаа. Аа, том юм биш. За шамбилах юм байна. Үу, Коко. Коко. Но. За би чи да. Сэтгэл ямар байна? Аа. Дажгүй байна уу? За. За гоё ах шиг байна. Гоё л юм. Хөөрхөн юм байна. Амар. Cute. Окей. За. Оо, ингээл тогтчихлоо шүү дээ. Би ч ямар нэг background. Тогтчин, тогтчин. Гоё юм байна. Энэ бол гоё юм байна. Энэ гоё юм. За юу байна? За, unbox хэрэг да. Надад 10-аас нэг 7 байла. Тэр нэгэн бугуйвчнаас бусд нь яах вэ? Тэнд дажгүй тий. Кейсүүд бол гоё юм. Кейс гоё юм. Аа, муурны ор гоё юм. Энэ дажгүй. Тэмигийн влог. Урал маань их гоё бомбогор болцгор.